сайн байна уу? Мистер Болт хэрэв байна. Бүгдөө хамтдаа Samsung Galaxy S23 Ultra утсыг unboxing хийцгээе. За тэгээд нэг ч удаа яа задлалт өгөх юм задлалт өгөх. Нэг ниш. Шарсан гэдэг нь энэ код нь нэг шиг байна. Энэ хоёр шинж байх шүү тий. Энэ байт нь шах шиг аа нэг байт нь нэг юм байна. За энэ C Type C байна. Эслийн безэл камерын линз минь аягүй том юм байна. Гоё юм байна. Агонгтой 4.5 ампертай юм байна. За. Энэ давхар усын бэлгийн бац 2 Pro гэсэн байгаа. За энийг бас задлаа. Бас дахин нэг тайп шиг байна. Хоёр тайп шиг болчихлоо шүү. Сонд юу? Энэ гайд нэгш байна. Сонд юу вэ? Quick start guide гэдэг байна. Тэгээд юу аа бүсийг өгнө үү? Аа тийм ээ. Цохоо. За энэ баталгааны карт гэнэ. За ингэж юм байна. За си 25 ватын fast charger адаптер байна. Тэгтэн. За энэ ганц сий орлттой энэ датор байна. Чарж хийчихсэн. Тэс чарж хийчихсэн. 25 ватт хэрчэн цаг 30 минут гэсэн. 0-100 хөдөлгцэн нэгэ цаг 30 минутанд. Боёо 90 минутанд хэрчэн гэв юм гэсэн. За утсаа асааж үзье. Galaxy эсвэл Android хөрөнгө юм уу? Оо бас iPad мэттэй холбоотой юм. Кодыг скан хийх гэвэл энэ дээр скриншот хийж авчихвал тийм үү? Толгой пакет гэнэ.
Тэгэл бүр тавтай болоо энэ дараах юм. Уучлаарай баларсан. Энийг ч ингэж унтраа юм. Асаа тхийн шүү. Тэр байга. Үгүй кемп. Ойдлогоо ажилчдад хүүгүү уурчлагаагүй. Хүүгүү лизингээр өгч байгаа юм байлээ. Эс юм нэмхийн тул QR код ашиглан өгнө. Өөрийн дээр зарцуулсан. Ого. Тэгэл чи мэдээд байна уу? Энд хэдэн хоног зарлагдав. За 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 за. Та мэдээ хүрэн авчихсан. Шүү гэт. Гоё юм байна. Зөв жинтэй байна. Ой, болцоо тэ нэрэ. Олон их нарийнхан жижигхэн хөөрх юм байна. Жижиг юм шиг айгүй хүнд юм байна. Линзэн өстө гоё юм байна юм шүү дээ. Чаа чаа чаа. Эхлэх гэж. За дахиад эхэлцгээе. За энэ цаа дараа нэхэлтэл та